Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хууль 1991 онд батлагдсан. Улмаар 1995, 97, 2002 онуудад нэмэлт өөрчлөлт орж 2003 онд шинжилсэн найруулга хэлбрээр батлагдсан. Үүнээс хойш 10 гаруй жил мөрдөх хугацаанд зөвхөн 2008 онд нэмэлт өөрчлөлт орсон боловч зөвхөн төрийн бус байгууллагуудын үүргийг хассанаас өөр дорвитой өөрчлөлтөөгөөс зах зээлийн эдийн засгийн хөгжлийн явцад шинээр бий болсон нийгмийн харилцааг зохицуулахад эргэцүүлэн орчин дутагдсан гэж үзсэн. Ийм учраас улсын хурлын гишүүн Хаюр Сайхан, Мөнхцэцэг, Содбаатар, Цогцолмаа, Нямагийн их болд нар хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг 2016 оны 10 дугаар сарын 27 оны өдөр улсын хурлын даргад өргөн барьсан. Тус хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулах ажил 2 жил гаруй хугацаанд үргэлжилсэн бөгөөд Монгол улсын шадар сайдаар ахлуулсан хуулийн төслийг шинжилэн боловсруулах ажлын хэсэг батлагдан ажиллаж, хэрэглэгчийн эрхийг хамгаалах төрийн захиргааны байгууллага, төрийн бус байгууллагуудын үйл ажиллагааны бодит байдал, хүндрэл, бэрхшээл, төрийн болон төрийн бус байгууллагууд аж ахуй эрхлэгчдийн оролцоотой зохион байгуулагдсан олон удаагийн хилцүүлэг, Европын холбооны санхүүжилттэй Монгол улсын стандартчлалын тогтолцоог боловсронгуй болгоход дэмжлэг үзүүлэх нь төслийн хүрээнд гарсан санал санаачилгуудыг нэгтгэн хуулийн төсөлд тусгын 9 бүлэг 54 зүйл бүхий хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулсан болно. Хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлд хэрэглэгчийн эрхийг хамгаалах төрийн захиргааны байгууллага, хэрэглэгчийн эрхийг хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа явуулах төрийн бус байгууллагын чиг үүргийг тодорхой заасан. Төрийн бус байгууллагын дэргэд эвлэрүүлэн зуучлах тогтолцоо бий болгож, байнгын ажиллагаа бүхий арбитр ажиллуулах, итгэмжлэгдсэн лабораториор шинжилгээ хийж дүгнэлт гаргах зохицуулалтыг тусгасан. Хуулийн төсөлд хэрэглэгчээс ирүүлсэн гомдлыг эхлээд аж ахуй эрхлэгч шийдвэрлэхээр улмаар арбитр, төрийн захиргааны байгууллага эцэст нь шүүхээр шийдвэрлүүлдэг байхаар тусгасан. Мөн зах зээлийн харилцаанд шинээр үүсэн гарч буй харилцааг зохицуулах шаардлагаар урамшуулал, суглаа худалдаа, интернет худалдаа болон явуулын худалдаа үйлчилгээний явцад хэрэглэгчийг хохироогоор хоригдсан зохицуулалт бий болгож өгсөн. Хууль санаачлагчийн зүгээс хууль улсын хурлын бусад шийдвэрийн төсөл боловсруулах өргөн мэдүүлэгч урмын тухай хууль заасны дагуу хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг засгийн газарт хүргүүлж холбогдох саналыг авсан болно. Засгийн газраас ирүүлсэн саналд уг хууль заасан шаардлагыг хангаагүй гэрээн иргэний хууль заасан хүчин төгөлдөр бас хилцэлд хамаарахгүй байгааг анхаарах, хэрэглэгчийн эрхийг хамгаалах төрийн захиргааны байгууллага нь эрхэлсэн асуудлын хүрээнд бусад төрийн байгууллагаас баталж байгаа нийтээр дагаж мөрдөх хим хэмжээний актыг хянах, санал дүгнэхэд өгөхөөр тусгасан захиргааны ерөнхий хуультай зөрчилдөж байгааг анхаарах, хэрэглэгчийн эрхийг хамгаалах төрийн бус байгууллагыг байгуулахад хэрэглэгчийн эрхийг хамгаалах төрийн захиргааны байгууллага бүртгэж байгаа нь төрийн бус байгууллагын тухай хууль болон хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуультай зөрчилдөж байгааг анхаарах, эвлэрүүлэн зуучлалын үйл ажиллагааг холбогдох хуульд нийцүүлэн өөрчлөлт найруулах зэрэг үндсэл бүхий саналуудыг ирүүлсэн. Хууль санаачлагчдын зүгээс засгийн газраас ирүүлсэн дээрх саналуудтай бүрэн танилцаж үндсэлтэй гэж үзэн хуулийн төслийг дахин өөрчлөлт найруулсан болно. Тодруулын хэлбэл хуулийн шинжилсэн найруулгын төсөлд заагдсан шаардлагыг хангаагүй гэрээн иргэний хуулийн 56 дугаар зүйл заасны дагуу хүчин төгөлдөр бус хилцэлд хамрахаар иргэний хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг шинээр санаачилсан бөгөөд хуулийн хэрэгжилтийг сайжруулах зорилгоор аж ахуй нэгжид дарамт тулцах хууц гэж үзсэн зарим шаардлагагүй заалт хэсгүүдийг хассан болно. Мөн төрийн байгууллагууд нь хэрэглэгчийн эрхийг хүндсэн нийтээр дагаж мөрдөх хим хэмжээ бүхий шийдвэр гаргах тохиолдолд хэрэглэгчийн эрхийг хамгаалах төрийн захиргааны байгууллагад хянуулж санал дүгнэлтийг авахар заасан байсныг захиргааны ерөнхий хуулийн 66 дугаар зүйлтэй зөрчилдөж байгаа гэж үзэж хассан. Хуулийн шинжилсэн найруулгын төсөлд хэрэглэгчийн эрхийг хамгаалах төрийн бус байгууллага нь хэрэглэгчийн эрхийг асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагад бүртгүүлснээр хууль заасан эрх үүргийг хэрэгжүүлэхээр заасан байдлыг төрийн бус байгууллагын тухай хууль, хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуульд нийцүүлэн бүртгэлийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллага хариуцахаар өөрчлөлт найруулсан бөгөөд хэрэглэгчийн эрхийг хамгаалах төрийн захиргааны байгууллагад бүртгүүлж хууль заасан тусгайлсан эрх авах хэсэг нь тухайн төрийн бус байгууллагын өөрийнх нь эрх байхаар өөрчлөлт найруулж хуульд бүрэн нийцүүлсэн.
Мөн эвлэрүүлэн зуучлал болон арбитражийн үйл ажиллагааны зохицуулалтыг дэлгэрэнгүй тусгаж өгсөн байсныг цомхотгон үйл ажиллагааг нь эвлэрүүлэн зуучлалын тухай хууль болон арбитражийн тухай хууль заасны дагуу наривчлан зохицуулахаар шинчилэн найруулсан бөгөөд хэрэглэгчийн эрхийг хамгаалах үндэсний зөвлөлийг засгийн газрын дэргэд байгуулах шаардлагагүй гэж үзсэн саналыг хүлээн авч хуулийн шинчилэн найруулгын төсөөс хассан болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ хуулийн хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн шинчилэн найруулгын төслийг хэлэлцүүлж дэмжихийг хүсэж байна. Баярлалаа.